За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Тэгээ өнөөдөр төрсөн өдрөөр авсан DJI-ийн Action 6 камерыг болоод, за, өмнө авсан юм DJI-гийн микрофоныг болоод ерөнхийдөө шалгаж тестэлж үзэж байгаа юм нэг өдрийн влогийн бичлэг байна. Тэгээд өнөөдөр болохоор ийм өмнө нь ирсэн юм кофе шопт болоод ирсэн байгаа. За, зочноор нь болоод юм Батцэцэг буюу Моника. За, ийм нөхөр байна. Оги, Ожо Оги. За, ингэж ирсэн байна. За, чи маа энийг барьж одоо өөрийгөө танилцуулаа. Сайн байна уу? Намайг тэр гэдэг. Сайн байна уу? Намайг Батцэцэг гэдгээ. Бараг блогт анх удаагаа орох гэж байна. Нөгөө хоёр дахь удаага. Оо тий. Нэг ууланд алхсан үзсэн үү та нар гэж. Ажилгүй шүү дээ. Ажил хайж байгаа. Ажил хайж байгаа юу? Ажил хийш юу гэж. Анестезиолог, ансын эмч гэдэг тий, анс тий. Тийм одоо найз ирсэн. Энэ тэрүүгээр дагуулж явж байна. За, энэ Наранцэцэгийн энэ Легог болохоор маргааш Гу холбоогийн төгсөлтийн баярынх нь бол ийм арга хэмжээнд бол бэлдэж байгаа юм байна концепц. За, тийм учраас дээрээс бол энийг бол эвлүүлээ гэсэн зарлиг буусан байгаа шүү. За, ингээд минийх бол ингээ боллоо. Вансан. Энэ хаашаа гарч байгаа? Доош байна. Нэг илүү. Баярлалаа. Тэ. Where life begins. Нэг бол бүр нөлөө Худлаа ингээд унтахаас өмнө ингээд асуулт асуугаад байдаг. Аа, тийм. Тийм үү? Тийм штэ. Тэгэл ярина штэ. Тэр юм асуугаад байдаг. Би нэг хагалгаанд орсон. Операционы ширээн дээр гарч байгаа тэр нэг айдас штэ. Хүний бас ингээд бараг хэзээ ч мартахааргүй тийм хэмжээний айдас, гээд. түгшүүр тийм юм мэдрэгддэг. Тэгэхээр тэрийг л арилгах зорилготой янз бүрийн юм асууж байгаа юм. Би надаас нэг кинон дээр байгаа ч. Тэгээд тэрийг нөгөө мэдэрсэн нэг хүүхэн те нөө солонгос кино. Тэр шууд траума шүү. Тий. Тэгээ бараг бүр хэмжлээ. 2 3 жил мил бараг тэр нөгөө нэг шөндөө зүүдлээд айгаад ингээд ийм хэцүүд нь сэтгэл зүй аймар юм тогтворгүй болно. За, GoPro-ноос их давуу талууд их байна. За, мэдээж бол GoPro 9-тэй бол Action 6-аг бол харьцуулах юм бол аргагүй, яагаад гэвэл технологийн маш олон дэвшилтүүд бол байна. За, тэгээд хамгийн анхны гоё таалагдсан ерөөсөө дарлаа шууд бичлэг эхэлж байна. Манай хоёр охин. За, бид нар саунд орсон. За, тэгээ саунд ороод одоо ингээд нэг галц нэг жижиг хооллож гин. Мёггуг рамё. Саунд бол нэлээд сайхан байна. Гадаас та хүйтэнд бол өстой энд чинь байх жаргал гэж юу авах вэ? Энд ч аваа та. За, гүйслээ наашаар да. Нүү. Өстө бөөн цагаан цагаан нөх. Юунаас За, гүйслэн харъя. Оо. Одоо л яг нэг саунд байгаа юм шиг хүмүүс шиг шүү дээ. 사우나 들어가고. За, энэ болохоор будааны шүүс, жүүс. За, тэгээд өндөг, аль зайрмаг. За, ерөнхийдөө дотроо энд хоолны газар, гэхдээ хоолны газар нь хаачихсан. За, тэгээд энд болохоор дэлгүүр. За, тэгээд тэнд 1 2 3 газарт одоо ингээ хуурай саун байна. Хүмүүсийн амрах газар, унтах газар, ийшээгээ массаж, энд гэм үсчин. За, тэгээд амарч те. Уудаш. Аа. Хурдаас хурдаас. Оо, энд баг чинь тий. За, энэ бүр караоке байна. Караокед нэг оръё. Маа дуугаа тавилаа. 나는 내가 Тэгэхээр 있을 테니까. Алясктай өдөр гэж шүү. Алясктай бүгд рүү. 1 2 3 4 5 2 1 2 여기 안 차가운데요? Давстай өрөө. Өө, нээрээ л энэ ар Шөнийн бичлэг өстө гоё гаргаж штэ. Хамаг хөс гойж чинь. Одоо энд хуурай хөснө гоожоод байна да. Чи ингээд вирус өгч штэ. Тэрний тарилга буюу вакцин хийлгэж.